Сайн байцгаана уу? За бүхэндээ хоолой өвчний талаар ярилцъя. За хоолой яагаад өвддөг юм бэ? Гэрийн нөхцөлд ямар арга хэмжээ авах юм бэ? Тэгэхээр хоолой өвдөх олон шалтгаан байдаг. Нян бактерийн халдвараас байж болно. Өвчтөе хүний ууж исэн, идэж исэн аяг таваг халбаг хэрэглээс иж болно. Эсвэл та өөрөө даарч хүрэх хүйтийн уухдаа бүр том балгаж уухаас хоолой бас өвдөж байна. За бүр сүүлийн үед одоо энэ хүйтэн цэрүүний үйлээр хэрэглэж байгаа тоолбото цонхоо онгоолгоод унтчихаар өглөө усаар хоолой эвгүй болчихно. Ингээ хоолой тороод байгаа юм шиг залхид хөндөрч юм шиг болоод өглөө цайгаа уугаад халуун мөчөөр гайг болчихно. Ийм учраас хүмүүс хоолой өвчний үедээ тоохгүй удаан хугацаагаар явах юм хандлагатай байдаг. Тэгэхээр гэрийн нөхцөл бид нар яах хэрэгтэй вэ? Яавал хоолой өвдсөн тохиолдолд ямар арга хэмжээ авах юм бэ? За номер 1 аюулсаа хамгаалж байгаа. Хамгаална гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр одоо өдөртөө 10-20 градусын дулаахан байж байгаа шөндөө 10 хүрэхгүй градусын сэрүүхэн болоод ирж байгаа. Порчиг дана хааж унтна. За магадгүй танаа гэртээ жоохон хүүхдүүдэд бол заавал порч хааж унтаараа онгорхоо байлгаж байгаа унтрахын хаана. За хоёрдугаар яг үгээр та хүчийн нэгтийн хэрэглээрээ хөрөгчин дэгээ тавьсан хүтэн ус ундаа одоо юу гэх жимс сүү тарг энэ шууд хоолой өвдөх юм аюултай зүйлс байдаг. За 3-дугаарт та дархлаач аюул сайн байх хэрэгтэй. Дархлаагаа байнга дэмжиж, байнга шингийн юм ууж, халуун бүлээн юм хэрэглэж байгаарай. За хөлрөх төрлийн юмнууд аюул сайн хэрэглэх нь шүү дээ. За өөр гэрийн нөхцөлтэй хоолой өвдсөд яг үгээр та гадна тал дээр горчицник нааж болно. За хөнгөн өвдөж байгаа үед бол горчицник нааж их зүгээр байдаг. За горчицниктэй уулсан хөлийг дүрж болно. Тэгэхээр та энэ хөлийг дүрхэхдээ тусгай арга байдаг учраас тэр аргыг манай шагшаа пэйжээр байгаа горчицниктэй уулсан хэрхэн суух вэ гэсэн телевизийн нэвтрүүлгээр орсон бичлэг байгаа. Энийг та бүхэн хараад дагаад хийж болно. За өөр яаж болох вэ гэхээр за энэний бодисноос та интернет хэмжээ муухасаа илүү хилэн дор хүлэгдэг эмнүүд тавиад үзээрэй. За хилэн дор хүлэгдэг юм бол тодорхой хэмжээнд өвчин хандаадаг зөөлөн юм хүлхэмлүүдтэй өрөөсөд арга байгаа. За ингэ мэдээж ингээд 1-2 хоног та гэрийн нөхцөлд авсан арга хэмжээний үр дүнд бие махбод чигээ бас нэг юм тодорхой сайжрал мэдчихвэл та өөрөө тэг хүнгийн хэлбэрийн хоолойны өвчтгийг өөрөө тэг засах юм боломжтой. Хэрэв үгүй бол та заавал мэрэгшлийн хэмжээнд хандна гэдэг аюул сайн байна. Учир нь тэгэхээр эдэлцэн өрөвсөл вирусын гаралтай өрсөлдөж бол та заавал мэрэгжлийн эмчийн зөвлөгөө эмчилгээний одоо тактикийн дор өөрийнхөө өвчнөөс сална гэдгийг та бүхэн